Эй, за байцгаана уу. За, энэ маралхан өнөөдөр яг сайхан өөрөө бууз хийж идлээ. За, энэ за ийм бууз, хонин бууз гэдэг юм аа. За, бууз бол их олон төрөлтэй. Цэцгэн бууз, саран бууз. За, энийг бол хонин бууз гэдэг. Яг ийм хонь шиг хэлбэртэй учраас. За, ингээ буузныхаа амтыг үзнэ. Энэ дундаа стратегийн ашиг холбоо ба улс төр гэсэн олон нийтийн лээхэц хэлцүүл маань эхлэхэд бэлэн боллоо. Аа, ийм сайхан хараа. Тэгээд та бүхнийхээ өмнө өнөөдрийн бас За. За, Япон мөн Оросын их сургуулийн эрдмийн өргөөний жаврын та бүгддээ амжилт хүссэн 23-ын аялгауг хүргэнэ хэмээн морин хуур зогт дэлгэрийг хүрж байна. 23-ын аялгау хүрэх болно. За, зарим улсууд бол юм хонин бууз гэнэ. Хонин бууз гэдэг юм аа. Хонь шиг хэлбэртэй учраас. За, бууз бол жинхэнэ монгол хоол шүү. Тий, жинхэнэ монгол хоол. Боогоод ороогоод иддэг. За, мэдээж одоо сүүтэй цай. Сайхан буузан дээр. За, баярлалаа.